Нарны доор зуны цэцгийн мандал шиг алаглан харагдах олон давхар орд харш шин хороо нийслэл хотын маань Авлан үзэсгэлэнтэй харагдана. За ингээд зохиолоос сонсцгоё. Хүүхдүүдээ та бүхний сонсож байгаа энэ хөгжмийн эгшигт Бодик. хөөрхөн цоохор ишгээ дагуулan архалж яваад мартахгүй юм шүү. Бодик. 8 прыг жижигхэнч номон шичэд. Хотын 4 метрийн баргийн жалаачаас дутуугүй ийм л сайн хүүдээ. Манай нийслэл том шүү. Машин тэрэг олонтой. Дэг журмаар явахгүй дэндүүд машин дайруулна. Аюуд гэдгийг чи мэдгүй. Тэгвэл болвол яа? Байна уу? За үзэгчд энэ одоо үзэсгэлэн гэж үзээгүй ч юм уу те? Эсвэл таныг танихгүй ч юм уу хүмүүст хандаад өөрийгөө төвчөн танилцуулаач. Мөн бас үзэсгэлэнгийн талаас хоёулаа бас ярилцгаад ирсэн байгаа. Тэгэхээр таныг өөрийгөө танилцуулснаас хоёул яриагаа эхэлчихлээ. За тэгэх намайг Хонгор Зул гэдэг 2003 онд Дүрслэх урлагийн дээд сургуулийн Монгол зургийн ангийг төгссөн. Төгснөөсөө хойш 2010 онд Монгол зургийн нийгэмлэгийн гишүүн уран бүтээлч болж ажиллаа. Тэрнээс хойш хамгийн анхны үзэсгэлэнгээ бол 2012 онд гаргасан. Тэгээд 12 оноос хойш энэ үзэсгэлэн маань болохоор миний 5 дахь удаагийн бие даасан үзэсгэлэн болж байгаа. Бараг 10 жилийн турш. Тэгээ яг энэ чиглэлээр энэ одоо стилээр гэх юм. Тий, яг энэ Монгол зургийнхаа төрлөөр гэхдээ орчин үеийн Монгол зураг гэж ерөнхийдөө явдаг. Тэгээд одоо энэ удаагийн үзэсгэлэн маань болохоор нэлээд холимог техник ашигласан коллаж тий ажиллагаа ашигласан юм зургууд байна. Тайлбарлал коллаж гэдэг чинь Коллаж гэдэг маань нөгөө наах гэсэн үг. Техник ер нь янз бүрийн техникүүдийг холимог техникүүдийг ашиглаж ажилласан зургнууд байгаа. Тэгээд зүгээр. Тэгээд энэ үзэсгэлэн маань болохоор яг 33 бүтээл байгаа. Тэгээд яг ингээд ажиллаж эхлээд яг үзэсгэлэн нээх хүртэл тасралтгүй ирсэн өглөөнөөс орой болтол ажилласан. Айгу богино хугацаанд бүр маш их цагийг бол үнэхээр бүрэн ашиглаж ингэж ажилласан. Тэгээд яг нээлтийн өмнөх өдөр хүртэл яг л 33 ажил хийж дуусаад тэгээд 33 дүүргээ нэрлсэн. Тэгээд энэ удаагийн үзэсгэлэн маань болохоор эмэгтэй хүний дандаа дөрүүд хөргүүд байгаа. Тэгээд энэ эмэгтэй хүний дүр дээрээ одоо янз бүрийн материалууд холимог техник ашиглаад ингээд ажилласан юм ажлууд байгаа. Ер нь галерей үзэсгэлэн үзэхээр уран бүтээлчд маань их нь одоо завгүй ч юм уу, өөр газар ажилдаа байдаг ч юм уу, эсвэл одоо гадаад дотоод явцсан байдаг ч юм уу л да. Таны үед ингээд өөрөө ингээд үзэсгэлэнгээ бас дэглээд олон нийтэд хүргээд тайлбарлаа зогсож байгаа надад их сонирхолтой байна л да. Одоо ингээд үзэж байгаа хүмүүс ингээд жоохон детальчлаад ингээд тайлбарлаад гэж болох ганц хоёр зүйл байна тийм. Боловсгүй яах вэ? Тэгээд зөвхөн голын зурнаас их эхэлчихье. Голын зураг маань болохоор энэ болохоор бодлын тангис гэдэг миний үзэсгэлэнгийн гол бүтээл байж байгаа. Тэгээд энэ эмэгтэй ганцаараа нүдээ ерөнхийдөө амтсан байгаа. Бос нь бол бүгдөө ингээд харцсан байж байгаа. Тэгээд энэ бүтээл маань болохоор энэ AR гэдэг аппликейшнаар одоо энэ бүтээл маань ярина. Тэгээд одоо амилдаг бүтээл гэдэг хүмүүс нэрлэлсэн байлээ. Сайн ингээд орж ирэхэд бас үзэж байгаа хүмүүс бас ингээд энэний ур зогсоод тий гайд сонсоод байгаа тий. шиг. Тэгэхээр ингээд миний одоо 33 дүүргээд энэ үзэсгэлэн тавтаа морилно гэдэг энэ эмэгтэй минь өөрөө хэлнэ ярьдаг тийм амилдаг бүтээл гэдэг нэр. Үзэгчд яг тэрийг үзүүлж болох уу? Болгүй яах вэ? Болно шүү дээ. Хойлоо тэгвэл үзүүлээ. За AR гэх Монголиа гэдэг ийм аппликейшн байгаа. Энэ аппликейшнаараа бүтээлээ харах юм. За төрлөө. Утсан дээр энэ мэдээж эхлээд энэ аппликейшнийг суулгах. Тий, аппликейшнаа эхлээд татаа суулгах чинь. Сайн уу? Миний, таны, бидний дөрүүд. Дүрээс дүрт шилжих, ойрох, өөрчлөлтүүд
33 үзэсгэлэнд тавтай морилно. За. Ийм байгаа. Тэгэхээр нөгөө би одоо энэ удаагийн үзэсгэлэнг болохоор Monarty гэдэг виртуал галеритай хамтарч энэ удаагийн үзэсгэлэнгээ гаргасан. Тэгээд энэ галерей маань бол байгуулагдаад 1 жилийн яг ойн дээрээ одоо анхны физикал ийм орчинд гаргаж байгаа үзэсгэлэн байгаа. Тий, нээлттэй энэ одоо галерейг нээж байгаа гэсэн. Тэгээд миний өмнө нь бол 6 уран бүтээлч виртуал галерейд үзэсгэлэн гаргацсан байж байгаа. Тэгээд минийх бас виртуал дотроо нээлттэй хийгээд бас нээгдээд гарч байгаа. Энэ маань ингээд жилийн туршид миний үзэсгэлэн тэр виртуал галерейд байна гэсэн. Тэгээд дээрэс нь физикал энэ үзэсгэлэн маань сарын хугацаанд гараад өнөөдөр өндөрлж байна. Хамгийн сүүлийн өдөр нь биетээр нөгөө монголчууд ч бас барьж тэмтрэх дуртай тийм. Яг ингээд бодитоор нь хараад тэгээ магадгүй одоо үзэгчид маань ингээд нөгөө ирээд бас уулзаа тэ бүтээлийн тухай яриулаад яг бас илүү бас дуртай байдаг. Би өөр найлж үзэсгэлэн дээр ер нь бүгдэн дээр нь одоо өөрөө байж байгаа. Тэр маань тий их дуртай. Яагаад гэвэл хүмүүс бас миний бүтээлийн тухай нөгөө өөрийн үзэл бодлоо бас ингээд нөгөө хэлдэг, яриад тэгээ энэ бүтээлч ямар учиртай би бодохдоо энэ бүтээл тийм бах юм бах гэд өөрийнхөө санаа бодлоо хэлдэг. Тэр нөгөө нэг надад бас айгүй сонирхолтой байдаг. Тийм учраас гэж бодож ийн гэж хэлэхээр харилцаа яриа үүссэн. Тий, харилцаа яриад тэгээд нөгөө тэр хүн ч гэсэн миний хизээч бодоогүй зүйлийн тухай бас нөгөө нэг ингээд хэлдэг. Тэр нь бас айгүй надад айгүй сонирхолтой санагдаад тэднэртэй бас ингээд ярилцах туртай. Тэгээ хүүхдч байна, эрэгтэй хүн ч байна, эмэгтэй хүн ч байна, бүр янз бүрийн. Тэгээд энэ одоо жишээлбэл одоо цаасаа яг тийм чинь дээр үед нэг гоё утас болгож тоглодог гэсэн. Одоо гар утас шиг. Тийм. Тэгэхээр нөгөө нэг хоёр талаас нь барьж байгаа бид ингээ ярьдаг шүү дээ, тий. Байна уу гэх. Тэгэхээр угаасаа сонсогдоод байдсан шүү дээ. Тэгээд долгион байлгоо мэдэрдэг. Тэгэхээр энэ угаасаа тэр харилцаа холбоог илэрхийлж байгаа. Тэгэд өнөөдрийн ерөнхийдөө миний энэ удаагийн үзэсгэлэнгийн санаа нь юу вэ гэхэлэр өнөөдрийн нийгэмд амьдарч байгаа хүмүүс нэг ингээд одоо тухайн хүн маш олон төрлийн ажлыг нэг дор бүгдээрээ ингээд хийж байгаа байхгүй юу? Нэг ингээд одоо зэрэг гэх юм уу да? Одоо нэг ажил дээр очиод нэг дүрт ороод нөгөө ажил дээр очиод нөгөө дүртээ ороод ингээд нөгөө амьдарч байгаа. Амьдралын хэв маяг юм болцсон байгаа. Тэгэхээр нөгөө тэр утгаараа 33 дүр гэж нэр өгсөн. Яа, за одоо жишээлбэл энгийн нэг одоо залуу ажилтаа явлаа гэхэд доор хаж 2-3 юм хийж иж нөгөө нэг одоо үнсэн ажил өгдөг байдаг ч юм уу. Тийм. Тэгэл ингээл гараад нэг ажил дээр ороод тэр дүрдээ орохдоо өөртөө одоо тэр дүрдээ итгэл үнэмштэй байж тэр ажиллаа одоо чин сэтгэлээсээ хийх юм уу илүү их үр бүтээлтэй байна ч гэдэг юм уу. Миний бодлоор бол тэгж болж байгаа хүмүүс өөр нь тэгжиж амжилтанд хүрдэг тий. Би бол тэгж одоож энэ бүтээлүүдээ ерөнхийдөөсэн. Гэхдээ хүмүүс бол өөрсдийнхөө ингээл хүснээрээ ерөнхийдөө нөгөө нэг одоо өөрийнхөө харж мэдэрч байгаараа л уншина гэсэн үг. Тэгээд жоох ийм шүү дээ. За ер нь бол өсгөөчүүд маань бүгдээрээ нүдэн яцсан. Голын ганц зураг маань одоо одоо бодлогширсан байдалтай тийм чийлэрч байгаа. Тий. За энэ жимсээ гэх юм. Тэгээ би одоо эмэгтэй хүн ер нь эмэгтэй хүн ч гэхгүй ер нь бүх хүмүүс ер нь заавал төгс байх нөгөө нэг юм албатай биш шүү дээ. Тэгэхээр хүмүүс маань одоо заримдаа ингээ хүүхэд зам гарч ирэл те ингээл яг үдэггүй байгаа л тэгэл одоо жишээний бүтээлийг мэдэхгүй гэд би нэрлэлцээ. Хүн заавал бүгдийг мэддэг байх албатай биш шүү дээ тийм ээ. Заримдаа бүр үнэхээр юу ч мэдхийг хүсэхгүй байж бол мэдгүй л гэл мэдгүйгээрэл байж мэдчихсэн ч магадгүй мэдмээргүй байж бас болно шүү дээ. Тий, тэрэн шиг тэгээд мэдгүйгээл ер нь одоо айгуу тийм бүтээлүүд айгуу гоё. Ингээ чөлөөтэй зүгээр өөрийнхөө ингээл одоо бодож байгаагаараа айгуу чөлөөтэй тухайн одоо энэ бүтээлүүд маань одоо нэг 2 сарын хугацаанд яг хийгдсэн тасралтгүй ажилласан гэсэн үг. Тэгэхээр тэр хугацаанд ерөөсөө яг ингээд араасаа миний ингээд толгойд орж ирсэн ингээд ийм хүмүүсийн бодлууд тэднээс ерөөхдөө өссөн гэсэн үг. Айгуу богино хугацаанд бодоод ингээд гаргасан ажлууд гэсэн үг. Маш хурдан хугацаанд гэх юм уу да. Өмнө нь ер нь ийм хурдан хугацаанд
санаагаа олж ирсэн үү? Өмнө нь болохоор би нэг 18 онд нөгөө Солонгос резиденсээр явсан байхгүй юу. Тэгээд тэнд болохоор яг бас яг 3 сарын хугацаатай бас яг би даасан үзэсгэлэн гаргах байсан. Тэгээд тэнд одоо хэрвээ Монголд ингээ байгаа одоо эх орондоо байхдаа би уран бүтээлээ хийгээд үзэсгэлэн гаргахад ерөнхийдөө Монгол зураг маань өөр айгуу тийм нарийн ингээд юм нэгт ажиллагаатай байхгүй. Тэгээд тэр ажиллагааг ингээд хийхэд ингээд том одоо хэмжээний бүтээл дээр бүтэн сар ажилладаг. Тэгэхээр би 2 сарын хугацаанд нэг үзэсгэлэн хийж угаасаа амжихгүй байхгүй юу. Тийм учраас тэр Солонгос оронд хийжсэн тэр ажлуудаа бас яг тэнд ингээд одоо жишээ нь ингээд хүмүүс намайг далайн хэрэг дагуулж аваад ийш тийшээ явахт нь би ингээд сонин тааралдвал энэ сонингоо өгчгөө сонингийн аваал тий. Тэгэл зургийн эрслийн дэлгүүр оронгууд одоо энэ дээр бас энд байгаа цааснууд ерөнхийдөө тэр Солонгос байхад одоо авчирсан цаас байхгүй тэр юунда ашиглаж байсан цаасаа баг хийдэг гэж байдаг үстэй тий. Ерөнхийдөө энэ ингээ нэг ийм байгалийн гэдэг юм уу одоо энэ эдгээр нь бол нэг өвс ургамал ч юм уу модны ийм нөгөө хальс тий хальс юм шиг байгааз бүчир шиг. Тэгээд тийм янз бүрийн цааснаас нэгээд туршаад бүтээлтэй ашиглая гэдэг ингээд 2-2-ыг авцсан байсан. Тэгэхээр тэр нөгөө цаасны маань нэгдүгээр үлдэгдлүүд байгаа. Дээрээс нь бас шинээр энэ яг сая надад манай найз маань бас надад цаасны авчирч бэлгэлсэн. Тэгээд айгүй гоё азтай тэр шинэ юм гоё цаас туршаад тэгээ өмнө хэрглэжсэн цаасыг бодвол бас айгүй өөр айгүй ингээ ажиллахад айгүй хэцүү ингээд шууд үүрээд ингээд урагдах гэдэг тийм онцлогтой юм байлаа. Тэгээд нөгөө цааснаас гадна бас би нөгөө сэтгүүлийн хайчилбар бас хайчилсан. Хайчилж бас наасан. Тэгээд бүтээлийнхаа утга санаатай уялдуулаад энэ коллажен цааснуудаа ерөнхийдөө наасан гэсэн үг. Одоо юу яадаг шүү дээ. Нэг энгийн яриагаар гэх юм уу те аминд орсон гэдэг шүү дээ. Түрүүн тэр цаас өглөө гэж байна. Ер нь ингээд үзэсгэлэнгийн чинь гаргахад хэдийн хэмжээний өртөгтэй хүн амьтан нааша цаашаа тусалж гэнэ үү те? Юу штэ бүтээл дээр болвол тийм туслах юу болвол үнэхээр байхгүй яаж тусалгын те. За магадгүй яг зөвхөн том хэмжээтэй зураг байвал одоо ингээ хоста татхад том аргам дээр татхад одоо туслуулна гэдэг юм одоо тийм л арга байна те. Эсвэл одоо нэг зөөж мөөгч юм уу тийм л юу. Яг бүтээлээ ингээ ажиллаж авах тохиолдолд бол бүтээл дээр тусал заах бол ямар ч боломжгүй. Тэгээс яг сүүлийн өдөр яг нөгөө сүүлийнхаа ингээ зургнуудыг зурж байсан би бүр өөрийн 5 цагт дуусан байхгүй хамгийн сүүлийнхаа жижиг нэг 5 ажлаа дуусгасан. Тэгээд ягаад урлан дээр ингээд бас оройтцсан бас уран бүтээлч надад бас ингээд хайчилж өгж бас тусалсан. Тэгээд далаахта маш их баярлаа гэж далимдуулаа хэлчихье. Тэгээд тэр чинь бас айгүй их тус байгаа байхгүй би тэрийг ингээл нарийн айгүй нэгт нэмбэ хайчлаад ингээд суухад бас айгүй ингээд юмаа хурдаа игээл өглөөн те дараагийнхаа юм руу явхад бас айгүй төлөхөц болсон. Тэгэхээр ийм байл л да. Монгол уран зургийн стилээр зурдаг. Монгол зураг тийм. За энэ чиглэлээр зурж байгаа ер нь Монголыг тодорхойлох залуучууд, зураачид ер нь хэрэг байна. Тэгээд ингээд зурагтаар ч юм уу ингээл янз янзын контент үзэж байхад зураач нь уран бүтээлчдийн тухай ер нь нэг тийм намуухан юм яваад байдаг л да. Байгаа юм үгүй мэддэхгүй ч юм шиг байна тийм шүүмжлэлт аргамаар байдаг л да. Энэ тал дээр юу гэж ямар бодолтой байна? Би одоо миний бодлоор бол одоо юу Монгол зургийн уран бүтээлчд маань өөрсдөө одоо зураг айгуу ингээд нэгт маш удаан суугаал ингээл айгуу невуурлаж ингээд зурдаг угаасаа. Тэгээд эний чи угаасаа нөгөө хүмүүс нь өөрсдөө хүртэл айгуу тийм нөгөө юм төв байж нөгөө зураг зурдаг хүмүүс учраас нэх ингээл залуучууд маань манай Монгол зургийн залуучууд маань ингээл нэг тийм хөдөлгөөнтэй биш ер нь их тайван юмд ингээ хараад байж идэг юу гэдэг одоо нэг айгүй амар амгалан ийм оршихуйтай тийм хүмүүс байх магадгүй. Тийм учраас нөгөө нэг тэр болгон бүтээлээ нэг яахгүй байгаа юм шиг нэг олны энэ тэнд байхгүй байгаа юм шиг харагддаг байх гэж би бодож байна. Хувь хүнийх нь өөрийнх нь яг онцлог нь тийм байх. Нэгдүгээрт хоёрдугаарт Монгол зураг маань нэгт нэрийн урт хугацаа шаарддаг учраас нөгөө үзэсгэлэн гаргах хугацаа нь бас арай жоохон хол баг. Миний бодлоор тэгж бодоо. Би яг нэг 2 жил нэг удаа үзэсгэлэн гаргах юм байна да. Ер нь бол тэр хугацаа маань л ерөнхийдөө яг тийм нэг үзэсгэлэн гаргах хэмжээ гэж би бодож байна. Монгол зургийн стилээр зурдаг хүмүүс. Тийм.
Тэгээ бас нэг юм байгаа шүү дээ. Одоо 6-аас гадна одоо янз бүрийн стилээр зурдаг өсгөөчд байгаа. Та нар ч өөрөөр бас нийлж байгаа үзэсгэлэн гардаг те. Тухайн бас жоохон дурдвал. Нөгөө эмэгтэй уран бүтээлчтэй нөгөө үзэсгэлэн 3 сарын 8-нд гардаг. Тэгээ саяны өнгөрсөн 3 сард болохоор сарл харцаг гэдэг үзэсгэлэн гарсан. Тэр маань ерөнхийдөө нөгөө 3 сарын 8 чинь эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр гэж явдаг. Тэгэхээр тэр өдөр эмэгтэйчүүдийнхаа тэр эрхийг хамгаалах өдөртөө зориулаад тийм сарл харцаг гэж нэрлээд тэр сарл харцаг сэдвийнхээ хүрээнд ерөнхийдөө юугаа бүтээл хийсэн гэсэн. Би тэгээ тэр нэг чимээгүй чимээгээд бүтээлээр оролцсон бас сав саарл нэг эмэгтэй байгаа. Тэгээд нөгөө нэг эрэгтэй хүмүүс тэрэг бүтээлийг хараад айгүй тийм ингээд нэг хүнд ингээд тусаж байгаа ингээд тийм мэдрэмжээ айгүй хэлсэн. Тэг ингээд ямар хэцүү юм бэ гэд тэр эмэгтэйг ингээд хараад энэ эмэгтэй айгүй хэцүү байна ингээд юм ямар нэгэн зүйл баригдсан боогдсон юм уу ямар нэгэн байдлаар эрхэн зөрчигдсөн байна гэд тэгээ нөгөө хажуу талд нь нөгөө урланд ингээд том нөгөө хэмжээтэй зотон тавьсан өлгцэн байдаг байхгүй. Тэгсэн чинь энэ хажуу талд нь айгүй гоё тийм гэрэл гэгээтэй ингээд нэг юм гоё эмэгтэй хажуу талд нь зураач гэх тийм хүсэлтэй зөндөө ирсэн. Тэгээ магадгүй тийм цоврууд ажил болох юм билүү. Тэгэхээр ингээд нөгөө үзэгч бүр айгүй гоё нөлөөтэй би бас юу хийж байгаагаа хүнд хүрж байгаа хүрхгүй байгаагаа мэдээд эн чинь нөгөө айгүй амьд юм шиг надад санагдах гоо. Тийм учраас үзэсгэлэн дээрээ ер нь бол байнга байдаг гэсэн үг. За тэгэхээр би нэг реклам биш юм жижигхэн асуулт асууж байна. Асуудаг л асуулт байна. За. Тэгэхээр зураач нар яаж амьдэрдэг юм бэ? Зураг зараад амьдэрдэг уу? Эсвэл өөр одоо бизнес хийж юм уу? Өмнөд цагт энэ Монгол зураачд маань яаж ч хайж төрж байна. Одоо бусад зураач яадаг юм мэдэхгүй байна. Би бол ганцхан уран бүтээлэл хийж амьдэрдэг. Өөр ажил юм бизнес бол хийдэггүй. Угаасаа өөр зүйл хийх юм болвол би угаасаа ингэж уран бүтээл хийж чадахгүй. Одоо би 7 хоногийн жишээ ингээ 2-3 өдөр бас ингээд өөр ажил идэр хийгээл магадгүй хичээл мичээл заагаад ингээд явангууд миний уран бүтээл миний гараас гарах зүйл айгу бага болдог. Тэгээд төвлөрөл ингээд бодол айгу ингээд хуваагдаа сарнаад ингээд одоо би нэг ингээд гоё бүтээл бодчихъя гэж бодъё. Тэгээ бодож байгаад би өөр ажил хийгээл ингээд 1-2 өдөр явж байгаа л буцаад нөгөө нэг уран бүтээлээ хийх гингүүд нөгөө дахиад нөгөө бодлоо дахиад анхнаас нь бодох болж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө өдөр тутамд байвал би ингээд бүтээлтэйгээ өдөр болгон хамт байгаа тэрийг ингээд ажиллаад хийхэд айгүй тийм төхөн болно гэсэн. Тэгэхээр би яг ингээд өөр төрлийн бол ер нь хийх нэг тийм дуртай биш. Нэг тийм мэдрэмж авсан учраас надад тэр бол жоохон өөр ажил хийх ер нь бол жоохон таалагддаг. За тэгэхээр янзлан маань нэлээд бас удаан болох шиг боллоо. Тэгэхээр зураач болгон өөрийн үзэл бодол бас өөрийн итгэл үнэмшлэр ч юм уу эсвэл өөрийнхөө сурч мэдсэндээ үнэлж юм бол одоо бүтээл хийдэг байх тийм. Тэгэхээр үзэсгэлэнг бүхэл бүтэн 10 жилийн турш 5 үзэсгэлэн гарсан байна. Үзэсгэлэнгээр ер нь бол үзэгчдэд яг юу хэлмээр байна? Зураад тийм. Энэ удаагийн үзэсгэлэнгээр энэ удаагийн үзэсгэлэн ер нь бол ингээд нэг юм би ингэж хэлмээр байна, ингэж орилмоор байна гэх юм тийм. Яг би зүгээр яг энэ үзэсгэлэнгээрээ хэлийг гэхээсээ илүү одоо залуучууд маань Монголын ерний ард түмэн маань болохоор ерөнхийдөө одоо би бинээ илүү их хайрлаасай тэг ингээд хүндлээсээ ингээд чин сэтгэлээсээ байгаасаа гэж л би ингээд хүсэж байна. Ингээд сошиал дээр байж байгаа би биендээ хандж байгаа ингээл ийм огцон муур уцаартай тий би бинийгаа ингээл гэмтэх ч юм уу эсвэл айгу ингээ муухагаар хэлэх ч юм уу доромжлох тэгээд би биенийхээ тэр нэг төрөний тий эрхийг зөрчих тий ийм зүйл гэр бүл ч гэсэн дотроо бид нар ингээд хичнээн гэр бүл гэж байгаа ч гэсэн би биенийхээ эрхийг бас зөрчдөг тий тэгэхээр ингээд тийм биш нэг юм айгуу гой халуун дулаанаар би бинээ илүү хайрлаасай хүндлээсэй л гэж хэлмээр байна. Тэгээд ерөнхийдөө миний ерөн бүтээлүүд дандаа хүнтэй хүний дүрслэл орсон хүмүүс дандаа зурдаг. Тэгээ яг эрэгтэй хүн байлаа ч гэсэн би тэр эрэгтэй хүнийг одоо эмэгтэй хүнээр төлөөлүүлэл дүрсэлж байгаа байхгүй. Түүнээс бол хэлэх гэж байгаа цаад санаа ч гэсэн эрэгтэй хүмүүс бас ингээл нөлөөлдөг. Ингээ хурж байгаа л гэж би боддог. За тэгэхээр дараачийн үзэсгэлэн гарахад ер нь таны ойлголт биднэрт ойлгуулснаар 2 жилийн хугацаа юм тийм.
Тэгээд энэ виртуалаар үзэх одоо хаягийг бид нар хийж өгөх юм тийм. Monarte Image гээд угаасаа энэ галерей нөгөө виртуал галерей угаасаа байж байгаа одоо Facebook дээр Monarte Image гэж шууд ороход нөгөө дотор нь байгаа энэ виртуал орчинд гарсан бүх үзэсгэлэнгүүд байгаа тэр дотор сонгорцуул гээл үзэсгэлэнг нь үзэхэд миний одоо 33 ажлыг яг ингээд танхимд ирсэн юм шиг 3D-гээр үзнэ гэсэн үг. Тэгэхээр одоо бас одоо өнөөдөр хамгийн сүүлийн өдөр одоо физиклэр тий одоо хүн үзэх боломжгүй хамгийн сүүлийн жичин та байла. Тэгээд одоо виртуалаар нэг одоо онлайн орчинд үзээрэй 3D-гээр тий миний зургийг яг ингээд боддоор ингээд харж байгаа юм шиг бүтээлийн маань үзэж болно. Тэгэхээр зургийг сонирхдаг, зургийг үнэлдэг, за Монгол зургийг ялангуяа шимтэн биширдэг одоо зургийн хорхоотнууд те зургийн экспертүүд гэж хүмүүс байгаа. Тэднэрт ер нь зургийг худалдаж авах боломж байгаа юм. Одоо виртуал галерей руу ороод худалдаж авч болно. Тэгээд дээрэс нь одоо магадгүй надтай бас холбогдоод ч худалдаж авч болно. За тэгэхээр гоё үзэсгэлэнгээ тайлбарлаад бас өөрийнхөө үзэл бодлыг бас нээлттэйгээр ярилцсан баярлалаа. Баярлалаа. Хамтарсан аль суултай үзэсгэлэн гаргах бах. Тэр хүртэл уулзлаа түр баяртай. Баяртай. Дараа нь айгу гоё үзэсгэлэнгээр бас сонирхолтой үзэсгэлэнгээр уулзъя. Дахиад ирээрээ. Баярлалаа. Баярлалаа.